За энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Энэ ийм ингэж өөрчлөлт оруулж энэ хуулийг нэг өөрчлөх цаг нь болцсон байгаа. Зүгээр гол нь одоо яг мэдээж одоо өнөөдөр бодит амьдрал дээр явган хүний замаар явж байгаа иргэдэд бол мопедтэй, дугуйтай, скутертэй хүмүүс сүлжээ дахиад авах хэцүү байгаа. Тэрийг бас ойлгож байна. Гэхдээ өнөөдөр одоо бидний байгаа ажил амьдрал чи өнөөдөр яг зориултын зам баахгүй, явган хүний замаар явхаас өөр аргагүй ийм л нөхцөлтэй байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр одоо бас зарим зүйл заалт нь болохгүй байна гэдгийг л хэлээд байна л да. Жишээлбэл одоо хурдыг бол хит багасгасан байна. Өнөөдөр 20 км цагийг 2 дахин бууруулад 10 км цаг болгочихж байна. Дээр нь дахиад одоо машинтайгаа холдоод яв, яг замынхаа баруун хөвөөгөр яв гэж бол одоо ийм боломж бол байхгүй байгаа. Дээр нь тэр явган хүний замаар юм уу, замын гарцаар, явган хүний гарцаар зам хөндлөн гарахтаа скутерээ түрж гарна гэдэг ах. Энэ ажлын хэсэгт ч одоо яг скутер унжсэн хүн байсан юм уу? Скутер чин тэгж За хариулъя. Ажлын хэсэг. За нэмэлт асуултанд хариулт өгье. Тэгэхээр яг энэ ажлын хэсэгт бол скутерийн түрээсийн үйл ажиллагаа эрхэлж байгаа компаниуд, мөн түнчлэн цагдаагийн газар, прокурор яг энэ стандартыг хангуул хууль зүйн яам гэдэг төлөөллүүд бол оролцсон. Тэгээд үүн дээр бол яригадаад энэ тухайн одоо асуудлууд бол зохицуулагдаад явж болно гэдэг ийм хариултуудыг өгсөн. Өөрөөр хэлэх юм бол мопед ч гэсэн түрээд гарах ёстой. Хэрвээ зам хөндлөн цагаан шугамаар гарах юм бол эн чинь өөрөө замын цагаан шугамаар түрээд гарах эсвэл одоо яг нөгөө зүүн эргэлтийнхаа дагуу автомашинтай хамт гараад явах ийм боломжууд нэг угаасаа явган хүний замаар явхаа болчихоор тэр цагаан шугамаар гарах гэдэг биш, тэр дугуйныхаа замынхаа л дүрмийг баримтлаад явах ёстой.